амьдтийн тухай сонирхолтой баримт үүл. Бор гөрөөс. Бор гөрөөсний эриг хур, эмиг зүр, үр төлийг янгуудэ гэж нэрлэдэг. Дунджаар 15 жил наслах уг амьтны хойд хөл нь урт боловч нуруу тэгш, сүүл нь октор богино. Хондлоо дээр цагаан үстэй. Зөвхөн 3-4-өөс 5 сала эвэртэй байдаг. Бор гөрөөс нь үлэрлээс хамааран өнгө зүс нь өөрчлөгддөг. Тухайлбал өвлийн үлэрлэлд бор хүрэн, саарл хүрэн өнгөтэй болдог бол цууны үлэрлэлд улаан хүрэн болдог байна. Бурын эвэр жил бүр 11-р сард унах ба 2-3-7 хоноод цусан эвэр ургаж эхэлдэг. Түүнчлэн 5-8 нас хүртэл нь бүдүрч ургасаар 45 см хүрээд 6 наснаас дээш эврийн жин хэмжээ нь багасдаг. Бор гөрөөс нь эдэжтэжэд элбэг амьдрах орчны тааламжтай тохиолдолд нүүдэл хөдөлгөн хийлгүй төрсөн нутагта удаан суурьшдаг. Уг амьтны нуг хөндий ойнц орхоогоор бэлчих ба өвсний сайныг сорчилж эддэг. Ингэхдээ мал амьтан эдээшин бэлтсэн өвс ногоонд огт ойртдгүй байна. Бор гөрөөс нь гинтийн аюул тохиолдсон үед нохоо шиг дугуурч бусадтай дохой дамжиж их хаширхалтай зан төрөх юм. Бор гөрөөсний ороо нийлэг 8-9-р сард эхэлдэг. Энэ үед гур өвс шүргөөж өөрийн үнэрийг шингэн эзэмшил нутгаа тэмдэглэдэг бөгөөд хашгирах мэт урамдаж нохоо хүзэж байгаа мэт хаширхалтай чимээ гаргадаг байна. Харин зүр хээлээ 9 сар тээж ихэвчлэн 1-2 ховор тохиолдолд 3 хүртэл янгуудай төрвөл. Дөнгөж төрсөн янгуудай цагаан цохор толуптай үүдэн шүдэн ургасан төрлөг бөгөөд 7 хоногийн турш огт хөдөлгөөнгүй хэрж хэвддэг. 7-10 хоногийн дараа эхийгээ дагаж ойр зүр бэлчээрлэн ганц хоёр навч ногоо зулгааж эхэлдэг байна. Европын орнуудад буг гэж нэрлэгдэх бор гөрөөс нь ойдхэрийн экосистемийг нөхцөлдүүлэгч зүйл бөгөөд хоргол нь хөрсөнд маш сайн бордог болдог. Мөн хурц туурайгаар хөрсний өнгөн хэсгийг сэрүүлж ургамал ургах таатай нөхцөлийг бүрдүүлэх экологийн ач холбогдолтой. Бор гөрөөсийг хууль бусаар агнсан тохиолдолд Монгол улсын амьтны тухай хууль зааснаар тухайн амьтны экологи эдийн засгийн үнэлгээг 2 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний мөнгөн дүнгээр торгох. Эсвэл эрүүгийн хуулийн 24-5-д зааснаар 1-5 жилийн хорих ял эдлүүлнэ. Та бор гөрөөсний талаарх сонирхолтой мэдээллийг дэлгэрүүлэн судалж, энэ талаар үр хүүхдэдээ таниулан мэдүүлж, бусдад түгээн ан амьтдаа хайрлан хамгаалахад өөрийн хувь нэмрийг оруулаарай. Зэрлэг амьтдаа хайрлая.